Эмч эрүүл мэндийн даатгалаар хөнгөлөлттэй эм бичих заавар. Даатгуулагчдад үзлэг хийх. Иргэн эрүүл мэндийн даатгалын ерөнхий газартай гэрээтэй бүх шатны эмнэлэгт цаг авч эмчээр үзлэг хийлгээд эмч оншийн дагуу цахим жор бичиж өгнө. Ингэхдээ эмч хоёр төрлийн үзлэгээр цахим жор бичих боломжтой. Үүнд байнгын эм уудаг хүмүүсийн хяналтын үзлэг эсвэл өвчний учир үзүүлж байгаа иргэнд анхан болон давтан үзлэгээр онош тавьж цахим жор бичнэ. Эмийн жор бичих. Эрүүл мэндийн даатгалын ерөнхий газрын цахим системд бүртгэлтэй эрх бүхий жор бичих эмч нь ХИЛДЦ GOV MN-ээр өөрийн бүртгэлээр нэвтэрч жор бичих. Улсын эмнэлгүүд өөрийн дотоод системээр бичих. Хувийн эрүүл мэндийн байгууллагууд өөрийн програм хангамжинд нэмэлтээр даатгалын цахим сервис үйлчилгээг ашиглан жор бичих гэсэн гурван аргаар холбогдон жор бичих боломжтой. Жишээ нь ХИЛДЦ GOV MN энэхүү вэб сайтаар өөрийн регистр байгууллагын бүртгэлээр нэвтрэнэ. Баталгаажуулах. Эмч даатгуулагчдад үзлэг хийж онош тавьсны дараа эмч хурууны хээ уншигчаар баталгаажуулалтыг хийнэ. Ингэхдээ хурууны хээний программыг ажиллуулж тохиргоо хэсэгт хандан хэрэглэгчийн код нэвтрэх нэр оруулан тохиргоог хадгалах шаардлагатай. Таны хурууны хээний програм төхөөрөмжтэй амжилттай холбогдсон бол дараах сануулга харагдана. Хурууны хээг уншуулахдаа эмч буюу жор бичиж буй хэрэглэгч хурууны хээг тод гаргацтай дарах шаардлагатай. Хурууны хээг уншуулсан бол баталгаажуулалт хийх товч дээр даран мэдээллийг илгээнэ. Иргэн болон эмчийн хурууны хээний бүртгэл төрийн мэдээлэл солилцооны ХУР системд баталгаажсан бол танд дараах дэлгэц харагдана. Эмч нар үзлэгийн бүртгэлийг заавал хийж, эмийг бичихдээ тавигдсан оношийн дагуу хөнгөлөлттэй эмийн жагсаалтаас олон улсын ерөнхий нэршлээр тохирох тун хэмжээгээр бичнэ. Эмийн бүртгэлийг оруулсны дараа жор бүртгэх товч дээр дарна. Системээс үүссэн 6 оронтой хяналтын дугаарыг иргэнд хэвлэн өгнө. Иргэн тус хяналтын дугаар болон өөрийн бичиг баримтын хамт даатгалтай гэрээтэй эмийн сангаар үйлчлүүлэх боломж бүрдэх юм. 18 нас хүрээгүй хүүхдийг асран хамгаалагч нь эмнэлэгт ирэх боломжгүй хэвтрийн болон хүнд өвчтөй иргэдийг өрх сумын эмч гэрт нь хяналтын үзлэг хийх үедээ хурууны хээ нь арилсан болон бусад шалтгаантай даатгуулагчдын хурууны хээг унших боломжгүй тохиолдолд эдгээр иргэдийн регистрийг цахим систем автоматаар таньж баталгаажуулна. Зөв эмийг зөв тунгаар. Эрүүл мэндийн даатгалын ерөнхий газар.